Тэнгэрт болон газар дээр уурчинд Бурхан эцэг, Бурхан хөвөн болон Бурхан сайпилсан байдаг мөн. Хамаг амьтан цугтаан килэнцийн үйлээр хүкэл болон насны ахарт ирж. Гаргасан кисэн хамаг килэнцээ эзэн тэмцэгдэгтээ гэм шалдаг зовлон хамаг килэнцээс ирдэг. Амьтан хамаг килэнцээ элэг болоод 33 тадан Иесус цогцоор нь эрвэн цусаар нь хүклээсний амьтаг гэтлэгжээ. Гурав өдөр нь хариу хэвээр нь цогцоор нь иржээ килэнцээс кенигчин күүг мөргад гарч чадахын амьтан мэдүүлжээ. 500 амьтнаа нүдэнд үзэгч Иесус тэнгэр өөд халиад гарчээ. Одоо чигэн мэнд. Нэг нэгэндээ зүрхэн таалан сайхан тэвчингүн сэтгэл санаад нэг нэгэн кенигч күүг үрэлэн адил санаад сайхан чигэн бурхан мэдэх гэж бурхан хамаг амьтыг биян дураалгаж биедэн гэж үүдэж. Амьтан хамаг орчлон килэнцэн зүрхэндээ хадгалсан учраас чигэн нэг нэгэн тань луга кэлэн мэдэлцэл өшәтнэр болж утсанд чигэн дан дажиг зовлон чигэн учирдаг. Гацхаар нь агчмын зуурт үлдээд бурханд келжи мэдүүлж үнэн гол зүрхэн килэнцэн цэн гэтэлж болох. Бурхан үүчи, бурхан сонсох, бурхан өсөх, бурхан гэтлэккэ. Иесус килэнцээсэ гэтлэклар нь алтан мөнгөнө төлө олар мөркснэ төлө чигэн биш. Кенэ чигэн килэнцийн төлө цогцон өгсөн болоод кен чин күн килэнцээсэн гэтлэккэ түргэн болоод энкер миний өрн эн цагаан цагийн бачимд дэн дажигла би чамай халааж харж эс явуулу усан уга гангала ундишин бөөгү бомбин төмөр тооsun чолунаас би биярин чамай халхалж эс явуулу энкер миний өрн гацгаан күүнэ келин орон нутагт күүнэ онцоо орон нутагт өнчраад шалдагтай байхлаа чинь сэтгэлийг чинь айдарлж чинээ чидэл чамд бөөгөв. Энкер миний өрн шорголжин мэт олон зэткрээсчи би чин чиний шидэм мэт болов. Энкер миний өрн хэсэг олон сумыг чиний зүрхнээс хоорон төөрсөн сум гэж гаргалусу. Өрн миний чамд күрийгэд ирсэн үклийг газаран гэж гэтлгөөсү. Миний энкер өрн миний сэтгэл мэдээж миний дуран чамдан үклээсээ чамаа цогцоор гэтлэж ба бушу. Би чиний шитим би үнэн үгэн зөөтэй мөнхөн мэндийн ёроолтой болду. Өрн миний үнэн гол зүрхээр нь Бурхан миний гэсэн сэтгэлээр нь маш баятай явах иш. Хамаа чигэн кезээ чигэн би өөр чинь үзээд харун мэт халаадв. Энкер миний өрн чамаа халааж харахаар андаран би чамд өглөсү. Миний сэтгэл, миний дур мэдиш намаа гэсэн сэтгэлээр нь юунаас чигэн гэтлэх иш. Ор гацхаар нь үнэн гол сэтгэлээр нь нанд зовлон төрү шалтаг хамга мэдүүлж би чамаа түргэн сонгож мин одоо эндрэн биедэн гэтлэккв. Усна долган мети олон келин әмтиз донды күүнэ орон нутагт әхэ эсэ әхэ солю соңсвырты көкшин бичкин нилхэ гемтэ зовлонты әмтиз донды эрвен чигин тасуга көтмүш ахуга мөнгүнуга зурган өртәгән көкшин эктәгән делдик девстик хотхолар чигин тату күүнэ әмтин күүнэ орон нутагт өнчир жодат. Энэ хамаг төрүйгэн зовлонгон өнчинен ганцхан хороодан үлчи Иисусты би мэдүүлэв. Би төвкнү гэм шалтугга көгдөм зовлон түрүгга зургаалуурн хотта ховцта өрүм гертен бәнэвдин. Гаргасан келсин үйләрин келинцәрин сеткләрин чигин осрыл жотсон мэти үкэл талан чирэгтэх бигин юун чигэн күн хамаа чигэн өссөн боссон күн Иисусты келинцэн мэдүүлжи келжи чатхымын. Бурхан келинцэн тавжи үкэл уга мөнкүн мендин кишта чигэнкехэ эсигижи бурхана сайхүйсэн зүрхэнд орсонды муу хаан муу сэтгэл үүрэн көрөнгөө келинцээсэн гэтэлсэн мэдэгтхэ. Иисус келинцээсэн нама чигэн гэтлэж тэр бигэн би мэтхэр сэтсэн өгөө. Санамыр байсан нанд нэгэн най гарсан эмэг нь Библийн дасы гэж тэмдэглэж сургуулийн орчи өгсөндөө Библийн бид асуув. Миний кийлэнцэр өккийн төлөө Иисус жил насаа цогцоон өгчи улаан амьд цусаа насгажээ хамаг амьтанд адилчи Библийн андгарын үе үеиндэн дөрвөн үзэг дайсы му хамгийн даржы зүрхэндэ көрчи амилнүрнэв гэж андгаарылжээ. Энэ андгарын Библийн би дасад амин орсон мэт баярлаад өнчин биш өнөр болж мэдэв. Кенчин күн гем шалтгаан өнчинен өлүүгэн гер малуга гесир богдан ээжи аван үр садан амьтанд келжи амьтан эс мэтхэ амьтан эс күцээхэ амьтан эс гэтлэккэ хамгаасы Иисус заяадар өндэлгэд өнчин уга өнөр кихэ чидэл чинэ өкө хама чигин әлди чигин гал манда болсон орон нутаг чигин үнэн гол зүрхээрн килэнцэн Иисуст даалгажы оркат кезээ чигин баяртай амар эсигижи амин гаргацагты таралгын орон нутагт өөдөн чигин авч утах. Амен..